хамтаа үзэгч та бүхэн баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Турк улсын Истанбул хотод Сагсан бомбын 3-ыг харьцах 3 оюутны дэлхийн аврах шалгуур болох тэмцээнээс Монгол улсын эмэгтэйчүүдийн шигшээ баг хүрэл медаль хүртсэн. За, энэ нь Монгол эмэгтэйчүүдийн Сагсан бомбын спортын түүхэнд анхдагч амжилт болж байгаа юм байна. Иймд биеийн тамир спортын улсын хорооноос баг тамирчдад баяр хүргэж шагналыг хартууллаа. Арвдугаар сарын 27-ноос 29-ний өдрүүдэд зохион байгуулагдсан уг тэмцээнд Монгол улсыг төлөөлж Роял Олон улсын сургуулийн шигшээ багийн эрэгтэй эмэгтэй 4 баг оролцсон. Өмнөх жилүүдэд эрэгтэй шигшээ баг алт мөнгөн медаль хүртэж байсан удаатай. Тэгвэл энэ жил эмэгтэй шигшээ баг ийхүү амжилт орлоо. Энэ үеэр Улаанбаатарын хуланг биеийн тамир спортын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнасан бол инх туул Ариун цэцэг Болор цэцэг нарыг жуух бичгээр шагналаа. Мэдээж сэтгэл машин дээр байна. Тэгээд спортын тэргүүний ажилдаа авах гэж өнөөдөр өстө бодоог байж байгаа давлаа. Тэгээд энэ спортоор олон жил хийсэн юм зэн бас ингээд улсаас өнлөлж байгаа тавааштай байна. Тэгээд баг хамт олондоо баярлалаа. Намайг дэмждэг гэр бүлийнхэндээ бас маш их баярлалаа. Тэгээд Роял Ахтын энэ сургуулийнхэндээ баярлалаа. Бас мэдээж нөө биднийг дэмжиж бүх болцоогоор хангадаг холбооныхондоо бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд баяртай байна. Тэгээд анх удаагаа эмэгтэй юунаас нүдлэгийн өрнөөс хүрэл мэдээ авсандаа маш их баяртай байгаа. Тэгээд сэтгэлээ маш өндөр байна уу. Хүм болгон л ур чадвартай гэдэг тийм муу бол баг биш. Бид яг зооныхоо тоглолтонд яг зоондоо тоглолцсон байхгүй юм. Тэгээд зоондоо хажаад аа тэгээд сайн сүүл нэг зооныхоо тоглолтсон багтайгаа дахиад тоглосон болохоор тэр багийг басаж алахгүй. Яагаад гэх юм бол тэр баг манайхтай хоцогтой тагсан бол дараахтай хүлийн төлөө амар амар хүчтэй орж ирэх байх гэж бодсон. Тэгээд бидээ өөрсдөө хийх ёстой зүйлээ хийгээд яг одоо ингээд хоцсон ч гэсэн өмнө хоцсон ч гэсэн одоо ингээд нэг басаж алахгүй шүү гэж өөрсдөө хэлжсэн. Марх систем амар шилдэг систем дээр яваад системээс ахвал нэг дараалал систем дээр чек ау чекин дээр бүх систем өгөхгүй. Голцоо юу нэг системээр л хэрэг. Тэгээд бас өөрсдөө ур чадварыг тэгээд багшийнхаа хийж хэлсэн тасал болгоныг бүгдээрээ хийдэг. Тэд хүрэл медалийн төлөөх тоглолтод Ираны багийг 15-12-оор хоцсон бол алтан медаль хүртсэн Тайваны багт хожигдсон. Тэд амжилтаа үргэлжлүүлэн гэдэгт дасгалжуулагч багшийн зүгээс итгэлтэй байгаа юм аа. Их спортоор монголчууд бас дэлхийд бас байлдан дагуулж чадчихж байгаа. Тэгээд энэ үеигаараа нотлогдж байгаа юм бэхээр манай 206 улс жагсаж хахад насан туршийн англилд бид нэр 4-р байранд байгаа. 23 насны эрэгтэй англи дээр дэлхийд нэгт байгаа. Та бүгд FIBA-ыг rank гэдэг интернетээр ороод энэ бүгдийг харж байна. Тэгээд энэ юмгаар хэлдэг юм гэхээр 17-та хүүхдүүд маань сая Азийн аварт очоод хүрэл медаль авлаа. 18 нас маань тэгээд шагналт 5-р байранд орлоо. Оюутны англиэл дэлхийд хүрэл авлаа. Хүн нь тамирчны өөрчлөгч зүйлс амжилт нь хിവэрэ байгаа. Энэ бол мэдээж ганцхан миний амжилт бол биш. Хүүхдүүд болон баг хамт олон холбооны маш олон хүмүүсийнх тоглоулж байгаа арга юм Монголын Сагсан бөмбөгийн шин стил гэж хэлж болно. Тэгэхээр энэ стилээр бид нар монголчууд дэлхийн талыг 13-р зуунд эзэлж дэлхийн талд хүрч ирсэн агуу гентэй хүмүүсийн үр сад бид нар энэ спортоор Сагсан бөмбөгийн спорт, багийн спортоор бас өөр юм гэсэн монгол гэсэн нэртэй олсон. Оюутны дэлхийн аваргын тэмцээнээс медаль хүртэж байгаа нь 3 эсрэг 3 Сагсан бөмбөгийн шигшээ багийг 2024 оны Парисын Олимпиад медалийн төлөө өрсөлдөх бүрэн боломжтой гэж спортын шинжээчид үзэж байна. Иймээс биеийн тамир спортын улсын хорооноос бүх талаар дэмжиж ажиллана гэдгээ илэрхийлсэн юм а.